MCBeatz Inc. бахархалтайгаар үзүүлж байна. Тэнгэрийн улаач минь. Есин есин 81 дамдыг чин дамдаж. Есин есин 81 цацгийг чин нэргэж. Шок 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 шок. Монгол минь үү? Монгол минь. Монгол улс минь. MCBeatz Inc. MC. Come on. Let's jump on the Mongol swimming. No, we don't do it when we eat it. No, we don't have to sing or sing. No, just let me do it. I'm so sure. Why you put so much attention on this thing? So sad, just so hard, so hard to understand. Keep chatting, move it, go out, go out, go out. Бүгдээрээ монгол, омог бардан монгол шоу. Бидгийн талын манах байсан үүхтүүг мэн байгаа. Яг жолдол болохүн одог ганц үүний юнда. Монгол үшгийн мэдхүн монгол дээл чамад байну. Монгол юсор зүрүүлэх хүрг чамад бийу. Бигүр ядый хүдөөнэх гэж хуцуач юм ала. Монгол юбол ганц дээл хийлэг молгүү хараса. Би үнчрэг үдэлтэн гэж сайжээ бидгий дэлтээ. Бустыг үүлэр сонтоо хадгалж хэчээ даран хэлтээ. Монгол дээлээ өмсөө дрэпийг үгэлчин би яадгий. Монгол хип-хоп зонгоо нүдэм сомог кистэй махтый. Үүс ойдай хотын болох сэргээй гэж би үрээхэн. Суцарим нурсах монгол цүсэг таслахгүй гэж хүрээхэн. Сэлтэг болох монгол цүс мэнэ. Үрдүүн цүгэж бүй эдүү мэнэ. Бэтэнах дүсэн үүс ойд мэнэ. Цахасын гэж бүй харсан хосу. Сэлтэг болох монгол цүс мэнэ. Монгол их хүнийх явган цайтай хуй болсон хариуцлагагүй цаан биднийх хайрцаж төсрөх үслийг жоохон чадахгүй мэдэрчээд ирээд монгол дэл хэдийн умурт марцсан байх юм төрийн толгой байгаа нь усаа хаалж мэдгүй байхад 8 дугаар ингийн басаа яаж усаа хаалтыг мэдгүйтэй баян хосны ялгаа гараа Филиппиний араас өнөөдөр идэх хоточ ирээд өчн болоо чамаас 70,000 дах хуцан өг төгсөд налж суусан нүрэн дээр нь тэр бумыг санаа хит нугалтгаан уусан үсэлдэс ингэж нэгдэж чадвал амжилт тойрхон өөрийн болгоо дараа нь монгол ухаас илүү түгэн юми яч мэдхүүгээ лам бовто төртгийн айл нялх үстэй айлгуул чикен лалар гэдгийг ойлгуул яаж мэдхүү солонгос 80-д монгол шиг байсан юм байлээ үр хүүхдэм найтаахан нэгэн дандах ёстой үстэй болох монгол цус мэнэ өөрөө цугж бүй эдүү мэнэ бэтэнах дусын өрсөйл мэнэ цахасын гэж бүй харсан хосу болох монгол цус мэнэ хэдэн ордон сүлхөр зэгсэн барууныхан дүрсэн гээд гэлсэн хэлээ суусан гэдэл дээр барууны цаан баруунаас баян дамжаад ямхын үсээр доторж идэх тактик болсоо суугаад идэж ухаа түрээс нэгэн бодвол яс юм анаха чиму бистайдсан гэж нуудаад хэлэхгүй би та нарыгаа бас л адилхан утаа өнөртөө зовжил яваа байлгүй дээ михайл вокли гэж бүрхэж